Азан цэг нэвтрүүлэг танд хүрж байна. Улаанбаатар хотын нийт хүн амын 60 орчим хувь нь гэр хороололт, цэврөөс ариун цэвэр эрүүл авахыг, зам тээвэр зэрэг дэд бүтцийн асуудал хөндөх нөхцөлд амьдарч байна. Гэр хороол ямар нэг төлөвлөгөөгөөр өдрөөс өдөрт өргөжинтэлж төөрдөг байшин шиг болсоор байна. Орчны ариун цэвэр туйлтай хурч иргэд эрүүл мэнд мөх санхугаар хохирж байгаа энэ үед Улаанбаатарчууд бидний орчны ариун цэврийн талаар төрийн болон төрийн бус байгууллагууд хуралдаж гарах гарцын талаар ярилцлаа. Ус форм нь ус ариун цэвэр эрүүл ахуйн салбарт ажилладаг төрийн болон төрийн бус байгууллагуудыг цуглуулж хамтран харилцан нэгдсэн нэг шийдэлд хүрэх зорилготой юм а. Ингэснээр бид бие биентэйгээ танилцаж, ажил үүргээ мэдэж, салбартаа толгомдож байгаа асуудлаа богино хугацаанд даван туулж чадах юм. Энэ өнөөдрийн хөв форумд боловсрол шинжилгээний яамыг төлөөлж оролцож байгаа. Үнэхээр ус эрүүл ахуй, орчны асуудал бол манай улс орны төдийгүй бас боловсролын салбарт ч гэсэн нэлээд тулгамдсан асуудлуудын нэг байгаа. Би өөрөө Сүхбаатар дүүргийн 16 дугаар хорооны иргэн хүн юм байгаа. Өөрөөр хэлбэл гэр хорооллын одоо иргэдийн төлөөлөл гэж хэлж болно л доо. Тэгээд энэ форумаар хилцэгдэж байгаа асуудал маань өөрөө бидний амьдралтай шууд холбоотой учраас миний сонирхлыг маш их татсан. Өнөөдөр яг улсын хэмжээнд нөхцөл байдал маань ямар байгаа юм? Ямар одоо сайн туршлагуудыг бид нар бас хэрэгжүүлж байгаа юм. Үүнээс боловсролын салбартаас юуг илүү их одоо авч хэрэгжүүлэх боломжтой вэ гэдэг ийм байдлаар бид нар энд оролцогч талуудтайгаа нэлээд 2 өдрийн турш бол маш олон мэдээллийг сонсч олон туршлагаас суралцах ийм боломж бол нэгдэж байгаа. Гэр хороолд одоо тулгамдж байгаа гол асуудлууд нэгдүгээрт нь бол ус хангамжийн асуудал байж, усны чанарын асуудал, ус хэрэглээний асуудал байж, хоёрдугаарт гэр хороолд байгаа ариун цэврийн байгууламжийн асуудал байж байна. Тэгээд энэ ариун цэврийн байгууламжийн одоо асуудлыг ярилцсанаар бол бид бол одоо орчны хөрс бахардах, ус бахардах, хүн амын амьдрах ая тухтай амьдралын чанарт нөлөөл сөрөг үр дагавруудын талаар бол нэлээд тодорхой ярьслаа. Энийг ярилцсны үндсэн дээр бол одоо бид цаашдаа Монгол улсуудын суурьшлийн орчинд амьдарч байгаа хүн амын эрүүл мэндийг хамгаалах, ялангуяа гэр хорооллын одоо орчны эрүүл ахуйн нөхцөлийг сайжруулахлаар нэлээд одоо олон асуудлууд бол ярилцлаа. Яг өнөөдрийн хувьд бол боловсрол шинжилгээний яамнаас сургуулийн болон цэцэрлэгийн ундны болон ариун цэврийн усан хангамжийн нийтлэг шаардлагыг бол боловсруулахаар эрүүл мэндийн яам, барилга хотын холбооны яам болоод бусад одоо хамтарч байгууллагуудтай хамтраад бол энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа. Энэ үед энэ одоо форум болж байгаагаар бас нэлээд ач холбогдолтой. Энэ одоо ус ариун цэвэр орчны эрүүл ахуйн асуудал яг нэг одоо байгууллагын асуудал шинэ маань ерөнхийдөө тулгамдсан, дэлхийд дахин тулгамдсан асуудал. Тэгэхээр энд болохоор өнөөдөр төрийн болон төрийн бус байгууллагууд хоорондоо уулзаад тэгээд энэ ерөнхийдөө тухайн байгууллагууд өөрсдөө ямар үйл ажиллагаа явуулдаг тэр талаараа харилцсан одоо туршлага солилцох нь гол одоо юу юм. So I think for this today's main энэхүү салбарт үйл ажиллагаа явуулж байгаа одоо бүх байгууллагуудын мэдлэг туршлагыг нэгтгэж байгаа энэ ач холбогдолтой чуулга гэж би харж байгаамаа. Монгол орны хувьд бол энэ суурьшлийн орчны ариун цэврийн байдал бол одоо энэ шаардлагад бол ялангуяа одоо гэр хорооллын нөхцөл одоо шаардлага хангахгүй. За одоо манай Улаанбаатар хотод гэхэд бол туулгалын усны бохирдолт бол
одоо нэлээд өндөр түвшинд хүрсэн бохирдолт ихтэй ийм хэмжээнд байна гэдгийг бол судалгаагаар ингээд тогтоосон. Гэр хороолж төдийгүй ерөнхийдөө л энэ Монголын өнөөдрийн бас орчны бохирдол эргээд нийгэмд иргэдийн эрүүл мэндэд бол маш их сөрөг нөлөө үзүүлж байгаа. Ялангуяа бага насны хүүхдэд бол эрүүл мэндийн хувьд нэлээд эмзэг байдаг учраас өвчтөмтгийн энэ байдал нь бол бид нар бол зайлшгүй одоо энэ эрүүл ахуй ус ариун цэрийн одоо яг тийм хүртээмжтэй сайн орчин бүрдүүлэхгүй бол өнөөдөр бас залуу өсвөр үеийнхнийхээ эрүүл мэндийг бид нар бас нэлээд ийм хохирох юм нөхцөл байдал бий болж байна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр эрүүл хүүхэд бол илүү сайн сурдаг. Тэгэхээр өвчтөмтгийн юм уу магадгүй тэр халдварт өвчин их гарч байгаа үед бол сургуулийн цэцэрлэгийн хэвийн үйл ажиллагаа бол нэлээд алдагддаг. Түүнээсээ болж маш олон одоо сөрөг үр дагаврууд бий болдог. Нүүбийн хүүхдийн хөтөлбөр ЮНИСЕФ-ээс судалгаа хийсэн байгаа. Тэгээд тэр судалгаан дээр монголчууд жилд маш их хэмжээний мөнгийг зөвхөн ус ариун цэвэр эрүүл ахуйн нөхцөл муугаас болж алдаж байна. Хүүхэд нь өвддөг тий. Эмнэлгийн зардал их гардаг. Аав ээж нь ажиллаа хийж чаддгүй тий. Тэр хооронд хүүхдээ харна. Гэх мэтчлэнгээр бид нарт өөрсдөө тооцоолж үзээгүй боловч зөвхөн ус ариун цэвэр эрүүл ахуйн асуудал муугаасаа болсон зардал их гаргаж байна. Маш их одоо энэ эдийн засгийн хохиролтой шүү дээ. Одоо тухайн хүүхэд эрүүл мэндээр хохирно. Тэр чинь хэрэв манай албар төвчин судлалын үндэслэлүүд хэвтгэх юм бол тодорхой хэмжээний эдийн засгийн тооцоо гарцсан ч одоо нэг хүн 3-7 хоног хэвтгэл одоо хичнээн төгрөг гарах. Мэдээж ээж нь одоо сахин юм аав нь сахин. Тэр ээж аавч бас ажилласаа чөлөөлөгдөн. За тэрийг эмнэлэг төвтлөөхөд тухайн хүн бас эргээд очино ингээл асар их зардал гарна. Тэгвэл бид ийм халдвар төвчин тус ингэж их олон зардал гаргаж чахаар нэг зардал гараад тэр эко жарлантай байдаг юм уу? Стандарт эрүүл ахуйн шаардлага хангасан жарлантай болох. Бүр багаас нь хүүхдэд тэр эрүүл ахуйн дадалтай зөвшөөрлөх юмыг л одоо бид нэр суулгаж ярьж хэлэх хэрэгтэй. Бүр байнга давтаж байгаа хэрэгтэй. Бараг өглөө болгон одоо энэ гараа хэдэд нь яаж явах вэ? Бид нар энэ бохир гараас болоод их өвчин тусаж байгаа шүү дээ. Жордан бүтээхээ дараах одоо шаардлагуудыг хангасан байвал зогно гэж үзсэн байна. За жишээлбэл хэрэглэгчдэд 5 тухтай хямд төсвөр. За тэгээд нэг хүн нэг өдөрт энэхүү дахин бүтээсэн жордан ашиглахад 5 центээс илүү өртөг зардал зарцуулахгүй байвал зохино гэж үзсэн байна. За мөн одоо гооцон хувьд зохимжтой. За үүнийг бас өрхийн болон нийтийн хэрэглээнд ашиглаж болох ууц үнэр багтай эмгэг нян байхгүй. За эмгэг нян болон тэр бохир дуудагч бодисыг одоо ялгаж зайлуулах. За эрчим хүч ус ариутгах татваргын хоолойн сүлжээнд нэгдсэн байдлаар холбох шаардлагагүй байх. За мөнгө санхүүгийн ашигтай тэм дайвар бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэх. За тухайлбал одоо төрш, эрчим хүч, цэвэр ус, за бордоо зэрэг дайвар бүтээгдэхүүнийг энэ бохирсны системээс одоо ашиглах болцоог бас энэ жорлон дахин бүтээгтээ авч үзэх боломжтой юм а гэж үзсэн байна. За бид нар хөрсний бохирдолд бол их олон юм ярих хэрэгтэй. Адгийн наадмын бид нар жорлонгоо одоо энэ эко жорлон хийдэг юм уу? Эсвэл ердийн жорлон багтаа тэрийг эрүүл ахуйн стандартын шаардлага хангасан жорлон байх хэрэгтэй. Жорлон хайлахгүй байх. Бохир усыг цооноггүй айлуучил одоо хөрс бохирдолтын хамгийн их үүсвэр шүү дээ. Одоо гудамжинд ил задгаа, бие засах, ил задгаа угаацаа асах чинь хөрсийг бохирдуулаад. Гэтэл бид нар хөрсийг эрүүлжүүлэх юм уу? Хөрсийг халдваргүйжүүлэх, хөрсийг одоо цэвэр байлгах тал дээр ерөнхийдөө их муу гарч байгаа. Ер нь улсын хэмжээнд энэ бас бодлогын төвшөнд яригдтал юм байхгүй. First хамгийн гол одоо хөрсийг бохирдуулахгүй арга болохоор ерөөсөө хүмүүс өөрсдөө хөрсийг бохирдуулах байлболохоор байгальтайгаа зөв харьцах. Тэгээд нэгдүгээрт нэг ариун цэврийн одоо гэр хорооллын нөхөн жорлон сайжруулах. Хоёрдугаарт нь болохоор нөгөө бохир усыг аль болох нөгөө хөрсөнд хийхгүйгээр энийг одоо орчин шин технологи, шин техник технологи ашиглаж ахин боловсруулж ашиглуулах. So that those contamination cannot go to the soil. Enough data or educate that. I mean, sorry, let me say this way. Хүмүүсийн одоо жорлон хэрэгжилж байгаа дадал зуршлыг жорлонгийн одоо байр байдлыг өөрчлөх гэсэн хоёр зүйл зэрэг хамт явагдах ёстой болов уу гэж бодож байгаа. Яг тэгвэл уламжлалт жорлон одоо хөрсний усыг бохирдуулаад тэгээд өөрсдөө ч гэсэн дадал зуршил бие засны дараа гараа угаадгүйс болоод янз бүрийн халдвар төвчин одоо ингэ тархаж байгаа. Тэгэхээр энэ хоёр бол зэрэгл явж иж одоо Монгол улсын ялангуяа гэр хорооллын эрүүл ахуйн нөхцөл орчин байдал бид нар сайжрна гэж бодож байна.
Ерөөсөө энэ бол мөнгөтэй холбоотой асуудал биш гэж бидний хувьд өгнж байгаа. Яг хуу ерөөсөө л бидний хэрэглээд ирсэн аль энэ вэ? Яг өнөөдөртөө ингээд судалгаа хийгээд үзэхлээр хүмүүс яагаад та нойлоо шинжлэхгүй шинжлэх хүсэл байна вэ гэхээр бүгдээрэнд нь 80% 90% байна. А яагаад шинжлэхгүй вэ? Өөр ямар нойлоо тийм бид нар мэдэхгүй. Зөвхөн энийг л бид нар мэдж байгаа. Ус татдаг жорлон байна. Гэхдээ гэр хороол тавих боломж байхгүй тийм. Тэрөөсөө л тийм аа. Тэгэхээр хүмүүст илүү олон хувилбаруудыг танилцуулах, хүмүүсийг илүү мэдээлэлээр хангах, мэдлэг олгох тэр ажил бол хамгийн чухал. Амжиргааны төвшөнтэй холбоотой гэж хэлвэл бас өрөөсгөл болно. Яагаад гэвэл за гэр хороолол нийт Улаанбаатарын нийслэлийн хүн амын 60 гаруй хувийг эзэмшиж чинь тэр 60 гаруй дотор чинь бараг 50% нь боломжтой улсууд бий. Би бол энийг баталгаатай хэлж чадна. 50-аас дээш вэ нөхөс доош байхгүй. Айл өрхийг ингээд манай нойлыг худалдаж авсан хүмүүсээс ингээд судалгаа хийхээр дундаж орлоготой айлууд дийлэн хувь. Бага орлоготой хүмүүс ч тэр дотор байгаа. Тэгэхээр бид нар ерөөсөө тэр хүмүүс одоо орчин эрүүл ахуйн нөхцөлөө сайжруулах гэсэн хүсэл байхад бол тэрэнд бол мөнгө тутамгаас болж ийн гэж бол хэлэхгүй. Тэр бол болох шийтгэл асуудал юм гэж бодож байна. Нөгөө тал нь юу вэ нөхдөр ухамсар, хүний хандлага, үнэлэмж, хэрэглээний соёлтой шууд холбоотой. Энэ хоёрыг л балансчлуулах хэрэгтэй. За амжиргааны төвшөнтэй холбоотой гэдээ ярих юм бол төр засгийн бодлогыг бид шууд холбогдож төр засаг маань зөв ухаалаг бодлого одоо баримталчиж амжиргаагаа дээшлүүлнэ. Нөгөө нэг асуудал нь хүний ухамсартай холбоотой гэдэг маань хувь хүнтэй илүүтэй одоо хувнээс шалтгаална. Жишээ нь би нэг зүгээр нэг хэлбэрхэн жишээ хэлээ л да. Залуу гэр бүлийг аваад үзэл л да гэр хороолт амьдардаг мөнгө олдлоо. Мөнгө олдох тэр залуучуудын толгойд шууд юу ордог вөхтөр нэг гой сүүлийн үед гарсан шинэ утас авчид аваад барьчи гэдэг л бодол тэр хэрэглээ орж ирдэг. Гэтэл үгүй би энүүгээрээ тэр үнэтэй тэр мөнгийг эсвэл машин аваад унчи гэдэг ордог. Эсвэл энүүгээрээ би нэг жоохон ч гэсэн гүний худаг ухуулчи. За бүр 100 м биш байлаа гэхэд нөгөө хөрсний өнгөн одоо тэр модоо услах ус чинь хялбархан гараад ирнэ. Хямдхан. Үгүй тэрийг ухуулчи тэгээд ариун цэврээ сахи гэдэг бодол орж ирдэг л байхгүй. Шин санаачлагын хувьд бол одоо нэгдүгээр энэ эко компост гэдэг одоо ийм бас хүмүүсийн өдөртний ялгцаас гаргаж авсан бордоо гаргаж аваад энийгээрээ бол одоо ногоон ургамал тариалах, цэцэрлэгжүүлэх мод тариалах гэх мэтлэнгээр цаашдаа бас одоо хүнсээ зориултын ногоо тариалахад ашиглах боломжийн асуудлын талаар ярьж байна. Энэ асуудал ямар ч нөгөө мөнгөний сонирхол хүмүүс төрүүлэхгүй байгаа учраас хэн ч энэ салбарт орохыг хүсэхгүй. Тэгэхээр энийг эргүүлж дахин ашигладаг чиглэл рүү дэлхийн нийтээр явж байгаа энэ үед тэр чиглэл рүү нь оруулж өгөөд за тэгээд нөгөө нойлоос гарсан бүтээгдэхүүнийг чи эргүүлж ашиглаж гарсан бордоогоо хүмүүс нь хэрэглэх орчин нөхцөл бүрдчих юм бол энэ асуудал аяндаа өөрөө шийдэгдэнэ гэсэн үндсэн дээрээс энэ зарчмыг сонгож авсан. Тэгээд одоо энэ эхний шатны бордоо энэ дэхтэй туршилтын журмаар гаргаж авчаад байгаа. Тэгээ энэ дээрээ болохоор зөвхөн ганц бид нар биш олон улсын эрдэмтдийн баг ажилласан. Одоо энийгээ бид нэр зах зээлд нийлүүлэхийн тулд эрх зүйн орчныг бүрдүүлэхтэй стандарт сертификат авах тийм ажлууд хийгдэж байгаа. Тэгээд бид нар энэ бордоог зөвхөн цэцэрлэгжүүлэлт ногоон байгууламжинд мод өргөжүүлэх туршиж байгаа. Яагаад гэхээр Улаанбаатар хот дуулаасаа ногоон байгууламжийн хүртээмж муутай дэлхийн бусад орнуудыг бодох юм бол хамаагүй бага штэ тэр үзүүлэлт нь. Тэгээд тийм болохоор нэгэн тал бид нэр энэ ногоон байгууламжинд энэ бордоог хэрэглээд эхэлчих юм бол орчноо ногооруулна. Орчноо бохирдуулахын оронд л ногооруулна гэж ойлгож байна. Бордоогоор ингээ бордож борцсон талбайгаа ингээ харьц үйсэн талбайнууд л байгаа л да эднэр бордоотой энэ болохоор арай бага бордоотой. Тэр болохоор контролинг гэсэн бордоогүй талбай гэд ингээ явчихж байгаа байхгүй. Тэг ингээ харахад болохоор бордоотой их бордоотой талбай нь ингээ ерөнхийдөө сая хуралдар болохоор нэг тоонд гад болохоор нэг 25 тоон монд гэдэг тэрний нэм шиг байгаа. Ингээд навчин ингээ удаан ундаг ингээд ургаж байгаа өндөр тэгээ тэр навчны бүдүүн өнгө мөнгөөр болгоо ингээд тодроод ингээ арай удаан ингээд өнгөө алддаг. Эдгээр нь болохоор бас ингээ баг бордоотой хэсэг нь ингээд навчин хурдан унаал ингээд сэрэг тийшээ болохоор бүр сэрэг болоо явчихж байгаа. Нэг зэрэг тарьсан. Тий нэг зэрэг ургалтын хувцас. Ургалтын үйл явц нь болохоор хамаагүй хурдан бөгөөд удаан бордоотой хэсэг хурдан ургаад удаан нэг баснаа юу байдаг. Өнгөө алддаггүй ерөнхийдөө удаан ургалттай. Одоо энэ дээрсэн судалгааны ажлын минь зорилго бол хоёр хэсгээс бүрдэнэ. Нэгдүгээрт болохоор гэр хорооллын ариун цэврийн байгууламжуудыг
үзэж танилцах, мөн тэдний давуу болон дутагдaltaй талыг олж илрүүлэх. Хоёр дахь нь болохоор энэ бортог үйлдвэрлэх, Монголын нөхцөл бортог үйлдвэрлэх ерөнхийдөө энэ ажил нь одоо хийгдэж дуусж байгаа. Энэ бордоо хийх гэх нь зөвхөн энэ бол Монголын биш, энэ бол дэлхийн нийтэд хэрэгцээтэй маш их хэрэгцээтэй асуудал юм аа. Хүний өтгөн нь болохоор маш их эрдэс баялаг болон шимт хичээлээр баялаг байдаг. Тийм учраас энэ ургамалд бортоо болоход маш их тохиромжтой. Өтгөнийг зөвхөн хаягдал тийм бохир заваан гэхсүүднээсээ илүү ашигтай байдлаас нь хараад бортоо болгосноор энэ Монголын нөхцөлд бол маш их хямд төсөр тэгээд хүн болгон хийх боломжтой маш их хүртээмжтэй зүйл юм аа. Хоёрдугаарт нь бол одоо гэрт байх ийм ариун цэврийн байгууламжийн талаар одоо Монголын одоо инженер нөхөр даваасрын бол тэр гэрт одоо ариун цэврийн байгууламжийг байгуулснаар бол хүмүүсийн одоо энэ тохилог орон сууцнд амьдрах ая тухтай нөхцөлийн асуудлын талаар бол бас тодорхой санал дэвшүүлсэн. Одоо Монгол Улсын тэргуулах инженер даваасрын докторантын залуу бол энэ асуудлыг бол танилцууллаа. Ингэснээр бол биднес бол ер нь гэрт одоо Монголд гэрийн нөхцөлийг яаж сайжруулах вэ? Монголд одоо хүмүүсээс шалгасан хаягдлыг яаж одоо цэвэршүүлэх вэ? Монголд хүн амын усан хангамжийн хүртээмж усны аюулгүй байдлыг яаж сайжруулах вэ гэсэн ийм гол санаанууд гарч ирлээ. Энэ форумын гол ачууд бол одоо энэ дээр оршиж байна гэж байна. За ер нь бол бид нар одоо энэ сургалтыг хамгийн гол нь ажлын байрандаа ялангуяа хүүхдийн байгууллагууд яг хүүхдэд шууд ажилдаг туслах багш нь бол ажлын байран дээрх сургалтыг бол ер нь нэлээд эрчимтэй сайн хийх хэрэгтэй юм байна. За анх эхэлж байхдаа зөвхөн судалгаануудыг за энд ямар хувилбар тохирох вэ, гэр хороолж юу тохиромжтой юм гэж илэрхийлжсэнаа бодох юм бол одоо харьцангуй олон төрлийн хувилбарыг туршчлаа. Тэр дотроос шаардлагатай хэрэгцээтэйг нь оллоо. Тэр хувилбаруудаа одоо илүү яаж доктортой хүмүүст хүргэх вэ гэсэн л анхаарч байна. Тэгээ яг гадны байгууллагын хувьд бид нар гадны санхүүжилт дээр ажиллаж байгаа. Хэзээ нэгэн цагт гадны байгууллагын санхүүжилт дуусна, байгууллага буцна. Тэгэхээр тэр үед энэ ажлыг хэн үргэлжлүүлэх вэ? Тэр үргэлжлүүлэх Монголын байгууллагыг бид нар чадахжуулаад сургаад тэр одоо нөхцөл болцоог нь хангаад өгье гэсэн зорилготой. Тэгэхээр одоо зөвхөн 0 гэхэд чинь бид нар 600 орчмыг 5-6 төрлийн 600 орчим 0 барьчаад байгаа. Тэгээ энэ жилийн хамгийн гол үр дүн бид нар 3 компанийг сонгосон. Тэр компанийг сургасан, чадахжуулсан, дадлагжуулсан. Тэгэхээр дараа нь тэр компаниуд 0-оо сайжруулах хүсэлтэй айл өрхөд бүтээгдэхүүнийг нийлүүлэх болцоотой болчлоо гэсэн. Тэгэхээр энэ бол бидний ажлын яг л гол үргэлжлэх гол харж байгаа үр дүн. Манай байгууллага нэг газартаа зорилтод бүлэгтэйгээ ажиллаад байх биш. Цаашлаад энэ салбарт хувь нэмрээ оруулж байгаа, нөлөөлж байгаа бүхий л төвшин хамруулж нэгдсэн нэг ойлголтод хүрэхийг зорж ажиллаж байгаа юм а. Ингэсний үндсэн дээр дүрм журам гаргадаг хүмүүсийн зүгээс ч зөв шийдвэр гарна. Харилцан хамтын ажиллагаан дээр илүү сайн үр дүнд хүрэх боломжтой юм а. Эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй. Гэхдээ эрүүл аюулгүй орчинг бүрдүүлэхэд эргэн таны оролцоо хамгаас чухал. Халуун цэг нэвтрүүлэг энд хүрээд өндөрлөж байна. Эх 7 хоногт эрг уулзцгаая.